За өнөөдөр бас их тийм гүшүүдийнхээ анхаарлыг бас хандуулаасаа гэж хүсэж байна л да. Чон бороноор гэдэг шиг юм болж байна. Үндсэндээ Эрдэнтийн 49% лобби цэц дээр явж байгаа. Энэ мэдээллийг бид нар удаа дараалан бас авч засгийн газрын хурлаан дээр ярьж ирсэн юм аа. Арайч бас цэцгийг ингэтлээ дампуурчихгүй байх гэж их найдаж байсан юм. Гэтэл өнөөдөр төлөвийн харамсалтай байна. 49% төлөөлөөр тавигдсан Нанзад Дорж гэдэг тэргүүтээ цэцгийн эдэн нөхдүүд өнөөдөр улсад 1.84% татварыг төлөөд явж байгаа Эрдэнэ үйлдвэрийг, Монгол Орос Ветметиг, Бор Ундрыг захиргааны хэргийн шүүхтэр байсан Мишкийн Бацууртай яг адилхан аргаар оруулж ирж байна. 49% энэ холбоотой асуудлыг өмнө нь сонгуулийн өмнөхөн яг ингэ шийдчихсэн. Өнөөдөр үндсэндээ нэг онцгой төглөм тогтоосон 91 оны хуулийг хүчингү болгох ийм агуулгыг оруулж ирж байна. Юу нэг хуу нэг жилийн хугацаанд энэ Эрдэнэ үйлдвэртэй холбоотой олон асуудлыг одоо авч үзсэн. Трейдер компаниуд дээр ямар лоувер хийдэг байсныг илрүүлсэн байна. Энийг удахгүй одоо ингээд хууль хяналтын байгууллагууд шилжүүлнэ. Манай төр тангараг өргөсөн субъектууд хувийн компанид үйлчлэхдээ одоо болимоор байна. Төрийн мөнгөөр авцсан энэ үйлдвэр улсад байж яагаад болохгүй байгаа юм бэ? Яагаад та нар ийм арчаагүй загинж байгаа юм бэ? Одоо яг сонгуульд өгөхөд 91 оны энэ хуулийг хүчингү болгоно. Онцгой төглөм тогтоох боломжгүй болгоцоод Мишкийн Батцуур тэргүүтээ захиргааны иргэн шүүх засгийн газрын Эрдэнэ үйлдвэрийг төрийн өмчлөлт үйлдвэрийн газар болгосон тогтоолыг хүчингү болгох ийм уулзалтууд хийгдэж байгаа. Энийн илрэл өнөөдөр парламентын танхим дахин орж ирж байна. Энэ асуудлыг өнөөдөр одоо ийм байдлаар оруулж ирээд тэгээ ингээд шийдэх гэж байгааг их хурлын гишүүд анхаараарай. Конопт орсон одоо төвчлөр бүхнийг Монголын ард түмэн ажиглах ёстой. Улсад 1.80% татвар төлсөн шүү өнгөрсөн хугацаанд Эрдэнэ. Монгол улсын төсөв 10.80. Энэ нэг үйлдвэрийн зүгээр ингээд үлдээчлэлтэй ард түмэнд нь. Өлсөж өччих гээд байгаа юм уу? Турж өччих гээд байгаа юм энэ компаниуд? Цэцгийн танах турж өччих гээд байгаа юм уу? Та нар Монгол улсын төрийн сүлдэнд тангараг өргөсөн хүмүүс шүү. Битгий юм арчаагүй. Одоо наадхад татаж байгаа улсын их хурлын гишүүд энэ дүгнэлтийг хүлээж авч болохгүй. Хэрвээ хүлээж авах юм бол Монгол улсын парламент тэр чигтээ энэ 49-ийг худалдаж авсан энэ асуудал дээр ямар нэгэн байдлаар оролцсон гэж үзэн шүү. Энийг би бас хариуцлагатайгаар хэлье гэж бодож байна. Олон олон асуудал өмнө хугацаанд хил болсон. Манай хууль хяналтын байгууллагуудын удирдлагууд хүртэл би удахгүй нэрийг нь зарлана гэж бодож байгаа. Манай өрөөнд дотор орж ирж намайг дагантлсан асуудал гарсан шүү. Эрдэнтийн 49% төлөөлөл болсон тэр хүмүүстэй уулзаач гэж хоёр удаа. Нэг нь ихний 6 сарын онцгой төглөм тогтоосон өдөр. Нэг нь дэглэмийг сунгасан өдөр. Одоо дахиад сунгахад нь цэц ингэж хандж байгаа юм байна л да. Ийм арчаагүй байж болохгүй Монголын төр. Монголын төрд үүрэлсэн хідэн үзэгдлүүд ингэж даварч болохгүй шүү. Ийм байх. Энэ цаашдаа үеийн үед тод хар түүх болж үлдэн шүү. Тэгэхээр энийг бас парламентын гишүүд их анхааралтай ажиглаасаа. За, Нямдарч сайд. Энэ цэцгийн дүнэлтэнд ингэсэн байна л да. 92 оны 2 дугаар сарын 12-ны өдрөөс хойш гаргасан хууль тогтоомж болон албан тушаалтны үйл ажиллагаатай холбогдсон маргааныг хинэн шийдвэрлэнэ гэсэн заалт байгаа. Энэ чин дээр өмнө мөрдөжсэн хуулийн заалтыг л төдгөлзүүлж байна л да. Энэ чинь энэ нэг өнөө хуулийг бүснүүлэх гэж байгаа юм л да. Ингээд ажлыг эхлэлээ дээ. Би дээ байнгын орноос насуух гээд байгаа. Энэ үнцэн хуулийн цэцгийн хуралдаанд оролцсон Цэрен Бадам гэдэг хүн энэ оролцсон гэд битчихсэн байна. Энэ юун итгэхэд вэ? Нөгөө худалдаа хөглийн банкнд байсан
Тэн бүх зүйл хийдэг байсан. Дараа нь Эрдэнтийн хуулийн гэлтийн дарга болж очоод энэ 49-ийн бүх ажлыг удирдах байсан Цэрэнбадам мөн үү? Дээ Цэрэнбадам гэдэг хүн Чечен дунд судлын хуралдаанд оролцсон гэж. Ийм хүнийг оролцуулсан чинь зөв юм уу? Цэцээ. Цогтой. Би чамаас сууж байна.